Байна уу мэдлэг. За, сайн байцгаана уу? Сайн та сайн байна уу? Яасан мундаг хүүхдүүд вэ? Хэдэн настай хүүхдүүд вэ? За, ойлголоо. За, өнөөдөр одоо та бүхэнтэй маш сонирхолтой Монгол түлхүүр гэдэг тоглоомыг та бүхэнд зааж өгнө. Бүгдөөрөө одоо тойрч сууж байгаад тэгээ хичээлээ орно. За яа. За, тэгвэл одоо бүгдөөрөө тоглоё за яа. Алцан өмнө шийтгэлтэй. За, 1 2 3 1 2. Ой, баруун зүүнээ мэдэхгүй байна. За, ингээд чанга дээш эргээд дээш өргөж өгч зэ. 3. За, тавилаа. Дараад үзлээ. Энэ цэцэг ингээд хэр их ер нь ингэж байна. Тэгээд за, бүгд бэлдээрэй. Бэлдээрэй, бэлдээрэй. За, одоо ингээд хоёр орт гурав дахь хийхийн тулд байна шүү дээ манайхаа. Нэг дахь унгаана за яа. Нэг дахь ингээ унгаагаад тэгээд гурав дахь ингээ хийн за яа. Гурав дахь нь ингээ орцсон уу те? Орцсон. За, одоо нэг дахь ингээ буцаагаад хийгээд нэг хоёр дахь зэрэг унгаачихсан уу те? Одоо дөрөв дахь шүү дээ. Дөрөв дахь хийхийн тулд ингээд нэгээр дээш нь. За, дөрөв дахь орсон уу? Орцсон те? А буцаагаад нэг хоёроо ингээ хийчихнэ. Буцаагаад нэг хоёроо хийчихэд оо салхи салхиж шээ зөөлхөн орж байгаа бүр хүчтэй ингээ дугуй салхи гэдэг ерөөсөө. Чи явахгүй яг чи ойр ойр чи. За, салхи ингээ зөөлхөн зөөлхөн зөөлхөн. За, салхи салхиж шээ бороо нэг нэгээр туслаа. Бороо нэг нэгээр тусч байна. Хаамаа яасан хаамаа туслах юм бэ? За, хоёр нэгээр туслаа. Гурав нэгээр туслаа. Гурав дахь нь үү? Гурван оруулах юм. Аа, гурван оруулаач. Чи нэг дахь унгаах байхгүй юу? Аа, нэг дахь одоо. Аа, нэг дахь унгаах байхгүй. За, унгаа. За. За, тэгээ одоо гурав дахь хий. За, илаа харъя. За, тэгээ одоо гурав дахь хий штэ. Аа, одоо наад хоёр дахь унгаа. Хоёр дахь унгаа. Нэг дахь хийгээд хоёр дахь унгаа. За, илаа харъя. Оо, тав дахь хий. Окей. Яа, яа, яа. Ариун Эрдэнэ хийсэн. Ариун Эрдэнэ одоо тав дахь хийгээд бараг л болж байна да. Одоо гурав дахь хий. Одоо энэ хоёрыг унгааж байгаа та юм. За, илаа харъя. Одоо энэ гурвыг унгааж байгаа. Аа, тий 1 2 3 унгаах байхгүй юу? Багш дөрөв дэх ихтэй. Оо, окей. За, одоо 1 2 3 дахь унгаач. Энэ гурвыг унгаагаад тэгээ тав дахь хийчих. За. Нэгийг дөрөв гурав дөрөв дахийг унгаахтаа нэгийг хоёр дахь унгаа тий. Одоо наа чинь 3 орцсон байж тээ. Тий. Тэнгүүт 1 2 унгаач штэ. Нэгээ буцааж хийж байгаад нэг за унасан уу? За, одоо дөрөв хийчих. Чи одоо юу хийчих? 1 2-оо хийж байгаад 3 унгаач. Багш ингэж гурвыг оруулж энэ тав дахь ингэж хийнэ одоо гурвыгаа гаргачаад. За, чи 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 би чи чи чи. За, ингээ орцсон байгаа штэ. Одоо 3 дахь унгаач. 3 1 2 3 унгаач. Аа 1 2 3. За, окей. Чи гурвыг яаж унгаад юм? Аль гурвыг унгаахын тулд юу штэ? Аа, нэгийг эхлээ унгаа штэ, тийм ээ? Нэгийг унгаагаад тэгээд гурав дахь унгаагаад тэгээд нэг дахь. Вөө, Ариун Эрдэнэ оруулсан уу? Яа, Ариун Эрдэнэ дөрвөлжлээ дээ. Яа, ямар мундаг. За, Ариун Эрдэнэ нэгт түрүүлсэн шүү. За, чи Ариун Эрдэнэ одоо гарга даа. Гаргачих. За. За, чи одоо наадахаа энийг унгаагач би чи. Одоо энэ 1 2 унгаагаа шууд тат. 1 2 Шууд тат урагшаа. Унгаа. За. За, одоо дөрөвдүгээр. Чи юм уу ингэж. Окей, окей. За, Солонгос улсад байдаг Монгол сургуулийн дөрөвдүгээр ангийн сурагчдад Монгол түлхүүр хонисон тоглоомыг ирж нэг цагийн хугацаанд хүүхдүүдэд зааж өглөө. Хүүхдүүд маань маш сонирхож орж ирж сонирхолтойгоор үзэж бас энэхүү тоглоомыг бас сонирхож тоглолоо. Тэгээ нийт одоо үзсэн хүүхдүүдэд бас их баярлж байна. Хүүхдүүд маань оюуны бясалгал, оюуны бас их багтаамж их шаардсан тоглоом байна гэж өөрсдөө хэлж байна. Зарим нэг нь бас сайн гаргаж байна. Зарим нэг нь бас одоо дөнгөж эхэлж байгаа болохоор сайн сурч чадахгүй байна. Тэгээд зарим нэг нь одоо хоёрдугаар байранд, нэгдүгээр байранд орсонгүй гэж шарлахаж уйллаа. Хүүхдүүд маань маш их сонирхолтой, идэвхтэй орж байна. Дараа заавал ирээрээ гэж байна. Тэгээд хүүхдүүдийн маань бас их авхаал самбаа бас оюуны түр чадвар алжаалыг тайлж чадсан байх аа гэж бас бодож байна. Тэгээд дараа ирээд дараа ирэхдээ бас улам гоё том шагналтай ирж байгаа. Тэмцээн зохиогоод. Шагналыг өгөхийг бодноо. Ингээд Монгол тоглоомын пэйжээс энэхүү сургалтыг хийлээ. Уралдаанд 2 дугаар байранд орлоо. За, сэтгэгдлээ хуваалцвал. Аа. За, Монгол түлхүүргээр энэ тоглоом анх удаа тоглож байна уу? Тий. За. Ер нь ямаршуу байна? Гоё. Гоё. Юу нь гоё вэ? Анхандаа би тэгээд энэ Монгол түлхүүрийн аргыг олохгүй байсан чинь та тэгээд зааж өгсний чинь дараа тэгээд тэр доошоо унагах бүх аргыг сураад тогтооцсон. Тэгээд дээшээ дараа нь дээшээ гаргахдаа би чадахгүй байсан бас. За. Чадахгүй байж байгаа та бас надаа энийг нь ингэж унагаарай, энийг нь ингэж унагаа ингээд. Тэгээд тэгэж заангууд чи одоо ойлгоод бүх юм мэддэг болсон. За. Баяртай. За, баяртай байна. За, Монгол түлхүүр. За, хэн билээ? Сумья. За, Сумья нэлээд будилж байгаа 5 дугаар байранд орсон уу? За, сэтгэгдлээсээ хуваалцвал. Эхэндээ гаргахыг мэдэхгүй байсан. Дараа нь эвдлээд дахиад хийсэн. Дахиж хийхдээ багшаараа залгаад сурсан. Тэгээд дараа нь дахиад гаргахдаа гаргаад гаргасныхаа дараа ахиж хийгээд хийхдээ багш дахиад тусласан. Хийснийхаа дараа 4 5 дөрвөө хийчээд таваа будилаад хийж чадахгүй байсан орооцолдоод. Тэгээ сүүлд нь эцэст нь нэг юм хийсэн. Тэгээд гоё юм. Гоё юм уу? За, чи ер нь наадахаа ийм тоглоомтой болох уу? Ер нь болчвол ингэж байнга тоглох уу? Тоглоно. За. За. За, ер нь яаж юм? Сэтгэгдлээсээ хуваалцвал хүнд байна уу? За. Одоо яаж оруулж гин үү? За, хүсэл нь хэн туслаарай заяа. Найздаа. За, нэгдүгээр байранд орсон хэн билээ? Хэн билээ нэр? За, Ариун Эрдэнэ сэтгэгдлээ хуваалцвал. Анхандаа нөгөө багшаас нөгөө тэр түлхүүр гэдэг тоглоомыг аваад, Монгол түлхүүр гэдэг тоглоомыг аваад анхандаа айгүй хэцүү байсан. Тэгээд сүүлдээ заалгаад айгүй амархан байсан. Тэгээд буцаж оруулахад жоохон бодолцсон. Тэгээд багшаараа заалгасан чинь айгүй амархан болоод тэгээд их гоё санагдсан. За, түрүүлсэн сэтгэгдэл ямар байна? Их юу гэмээр ухаан сайжруулсан. Ухаан сайжруулсан тоглоом байна уу? Толгой IQ их шаардж байна уу? За, амжилт. За. Чи юу ичиж байгаа юм бэ? Аа, би манай тоглоом анхандаа тоглоом тоглоод би дөрөв ялагдаад одоо ингээд ямар энэ тоглоом тоглоод ямар сэтгэгдлээ бичнэ. Одоо энэ тоглоомыг тоглоод их гоё тархи ажиллуулсан, бодууштай, тоо ингээд тоо олох боломжтой, бас их оюун санааны хүчин чадалтай болох юм байна гэж бодлоо. За. Орсондоо их баяртай байна. За, баярлалаа. Яа. За, сэтгэгдлээсээ хуваалцвал. За, юу ичиж байгаа? Аа? За, яриарай. За. нэг хэдэн тоглоом тоглоход би хожигдсон. За. Тэгээд энэ тоглоомыг тоглоод сэтгэлээ хуваалц гэж тэр шийтгэлээ бичээд тэгээд энэ тоглоомыг тоглоход хөгжилтэй бас сонирхолтой ухаан шаардаж нэгийг л оруулахад сэтгэл маш ихээр хуурж би оруулж чадна гэж сэтгэл төрсөн. За. Дахин дахин тогломоор байгаа юм шиг. Тогломоор санагдаад. За, ойлголоо. За, сэтгэгдлээ хуваалцвал. Би анх тоглоом тоглохдоо нөгөө тоглож байгаад хожигдсон. За. Тэгээд тэрнийхээ шийтгэлийг авч байгаа. Тэгээд шийтгэл авах гэхээр нөгөө нэг энэ тоглоом тоглоод нөгөө гоё санагдсан. Тэгээд нөгөө нэг ямар сэтгэл төрсөн тэрийг авчиж байгаа. За, ямар сэтгэл төрж байна? Надад бол нэг IQ тэгээд нэг бодлого эдрийг сайн хөгжүүлдэг. Тэгээд тоглоом эдэр сайн юм л болж байна. За. За, амжилт. За, сэтгэгдлээсээ хуваалцвал. Тэгээд энэ тоглоом их гоё юм байна. Хамгийн анх надад өгч байхад би бүр аймар гайхсан. Тэгээд яаж гаргаж яаж оруулах юм болоо гэж их бодсон л доо. Тэгээ багш та надад их зааж өгсөн. Би дараа нь ингээл оруулж гаргаал тэгсний дараа надад аймар их гоё юм аа. Тэгээд IQ их шаардсан юм байна дөө. За амжилт. За, манай хүслэн тусалж байгаа одоо тогтхоо. Чи одоо манай хүслэн түрүү яагаад уйлаадсан бэ? Мэдэхгүй энийг Хоёрт орж чадсангүй гээд л уйлчих шиг болсон уу юу? Тэгш л болсон. За, чи тэгээ найздаа тусалж байгаа юм уу? Тийм, би сая тэр дээшээ бүгдийг нь оруулж өгч одоо тэр доош нь гаргаж өгч. За ойлгож. За, өнөөдөр манай хүүхдүүд манай Монгол ардын уламжлалт тоглоомын талаар бас хүүхдүүд маань ирж зааж, сургаж, сурталчилж өгсөнд бас баярлалаа. За, энд байгаа хүүхдүүд маань бас энэ Монгол уламжлалт тоглоомнуудыг бас тэр бүр бас сайн тоглож чаддаггүй. Тэгээ энэ хүүхдүүдэд энэ Монгол түлхүүр тоглоомын талаар ойлголт өгөөд яаж тоглох аргыг нь зааж өгсөн багшдаа бас баярлалаа. За, энэ сэтгэн бодох чадвар болоод энэ Монгол уламжлалт зан заншлаас бас их олон зүйлийг мэдэж авч суралцсанд их баяртай байна. За, бидний бичлэг танд таалагдсан бол та бусдад түгээгээрэй. Монгол тоглоом, Монгол түлхүүр, анисан тоглоомыг энэ удаа Монгол сургууль дээр очиж заалаа. Монгол түлхүүр, Монгол анисан тоглоомыг сурахаар хүмүүс бол бидэнтэй холбогдоорой. Баярлалаа, баяртай.